хүчтэй, Азийн хүчтэй, Бойцс маань үхээр хайртай байж чадсан учраас хэдэг 11 дорд шуллоо. За амьдралтай хийжсэн хамгийн одоо галцсан тийм зүйл юу байсан бэ гэсэн чи? За зэрлэг онгон байгаад амьдрал. А 2000 амьдтай тийм зэрлэг онгон байгаад манай Бойцс маань 2 сарын хугацаанд амьдарч ирсэн. Ийг гайхалтай дурсамж хуваалцаж байна. Үсөөл Бойцсгоор адвенчурс буюу маш их нэг хивээ амьдрахыг хүсдэг хүн өргөж л сорилт шалгуураар өөр өөр зүйлийг хүсдэг. Ингээд зэрлэг онгон байгаад хамгаалж хүн сэтгэлийн суулт сорилгоо бас юм томоох зүйл болж байна. За ямар сайхан юм бэ? Үнэхээр сэтгэл хөдлөл чинь. Үнэхээр айлтай.